Минийхөө ээж аав хоёр нь ирлээ. Энэ гэрэл яач вэ? Шатсан юм байх та. Өнөөдөр бол шийдвэр гаргах өдөр. Цаана чинь бусад гэр бүлүүд ногоон гэр бүлд нэгдээд байна. Одоо бид нарын нэгдэх цаг болжээ. Бид энэ Univision IPTV-г өргөн утгаар нь ашиглаж чаддаг билүү? Би та хоёрт татгалзах аргагүй санал тавья. Татгалзах аргагүй санал. Univision-ы одоогийн болон шинэ хэрэглэгчид Unitel-ийн гэр бүлийн үйлчилгээнд 3 гишүүнийхээ гар утасны дугаарыг бүртгүүлээд бүтэн жилийн турш хэрэглэх 360 мянган төгрөгийн хэрэглээ бэлгэнд аваарай. Unitel Group.